Оо за тэгээ одоо миний охин чи гараж толчж байгаа гэсэн үү? Аа. Оо алдгий байна. Тэгвэл би удахгүй өв болох юм байна л да тий. За. За хаана гэлээ нөгөө газар чаа. Хүшээ. Ээжиг нэлсэн газар хаана гэлээ? Хойд одоо юм ирж овч байгаа хөнгөрөөч гэж баймаар юм да. Аа ваа энэ дэр тийм шүү. Энэ үе юм уу? Ямар ч орж үсэх юм уу? Тий, тий. За тий. Миний отот тий. Сайн тий. Оо. Өтгий минь дүнч таанах юм бүтээгдэхүүн гэлээ. Орсогч таха. Бүр номер нэг бүтээгдэхүүн. Гэр бүлийн гişүүн болгон зориулагдсан. Тэ дээрэс нь органик ямар ч хашилхгүй. Энэ артаха. Огт юм багц. Үс уруул хумус гэ бүгдээр байгаа. Хамгийн гол нь Охтын нарийн нарийн хэсгийг угаадаг. Ойлгож байгаас тий, та? Ойлгож байна, ойлгож байна. Энэ ахаа нэрэм агц. Нэр агч. Утхгүй дүн дүн дүүдэн аваад өгч гисэн тий. Аваад өгөөч та. А тэгээ тэгээ аав. Энэ ахаа гэр бүлийн гişүүн болгон хэрэглэнэ. Байн нөхөөс. Айгуу гоё юм нэртэй. Оо. Ийшээ гартаахаа. Оо. Манай шинэ бэлгийн багц. Оо. Тагвар хамаатан сатандаа ч өгч болно. Гоё аав. Тийм биш тий. Тий, хүүхд юм багц. Оо. Ахаа наач дараа сонирх хэзээ. Одоо энэ хавс. За үз. Яг миний охоо. Авчиг авч яав. Чи бүр амар гоё үнэртэй байна. Таны үнэрлэл үсттэй. Уг нь гоё юм тий. Ээж нь битэрийг удаа загнах үү тий. Би харгалнаа. Чи харгалах юм уу? Харгалнаа. Тоо юу хаваад ирж байгаа? Миний загсан юмуд хаана вэ? Аа. Ань нэгсэн баггүй. Энэ нэг орсын номер нэг бүтээгт хүч аахгүй. Тэг ингээд харалт. Гэр бүлийн гişүүн бүр зориулсан гэж байгаа. Тэг ямар ч химийн найрлаггүй бүр 100% байгалийн гаралтай гэсэн байхгүй юу? Дугаа чи. Ийм хэрэглэж үцээгүй юм авахар яах юм хоёроо? Өтөл хаяатай хэрэглэж үцээг юм хэрэглэх юм болгүй шүү дээ. Хинт хоёр ийм авахсан. Уяхтээ хараа. Ингээд охин ингээд үнэрлээд үцэхгүй юу? Аа ямар гоё үнэртэй би авъя л та авчиг гэсэн байхгүй. Гүй таарын нэр бүтэхгүй. Лимүж юм бас. Яг жосондоо маш жилтэй зүт чи. Чамтач одоо юу ярих вэ? Юу таварлт. Би ямар хүр үсэ тавсан гэж. Охин л авъя гэсэн шүү дээ. Миний нь усаар усан дорогт нь энийг хэрэглэдэнг гэсэн шүү дээ. Аваа яваач. Хүний зэнэ дэх. Ээ та авъя битгий зэнэ дэх л та. Хөтөлгөө авах юм нёхөө. Энэ хэрэглэж үзээгүй бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх юм бол энэ биен дээр ч юм тоордог байхгүй юу? Ээж нь тэрэнд нь санаа зовоод өглөөд нь штэ. Гэтэл энэ гоё өнөртэй байгаа штэ. 100% байлан гаралтай байхгүй юу? Яг уугч гоё өнөртэй байна л да. Чинь гээд яад аавыгаа мөрөд байгаа? Миний охин ингээд ээжтэй илүү хайртай юм уу? Эсвэл аавтай илүү хайртай юм уу? Би тэнд хайртай л та. Гэтэл аавд илүү хайртай. Цац цал уусан дор. Оо, энэ бэншин сав дууссан бахи. За, яах вэ? Энэ чон гэр бүлийн бүх гişүүдэд л гэдээсэн та. Хэрэглэж үзэг юм тийм юм болов. Тат нэг хэрэглэж үзчих. Гайгүй л үтээ. Охин мохон гайгүй хац юм чи. Many months later. Үн чин мараг дуусах юм шүү дээ. Хана. Энэ нөгөө чиний авчраад исэн бүтээгдэхүүнөө дуусах юм байна. Чи нэг дахиад нэг авч ирнү дээ. Йоо. Өөрөө ав. Хүнийг зүрх юм аваад ирчих чи. Ийм юм авчлаа, тийм юм авчлаа гэх хүмүүс уурлаад байсан байна. Who are you? Me I mean who? Ау гэмэн мау гэмэн. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин амин томоо. Миний гэр бүлийн аз жаргал, ариун харин түүх бие.